Нутгийн бараа. Өчигдөрхөн орсон борооны чийг, өвс ногоо, аг зэрэгний үнэр агаарт тунарна. Шүүдрийн дусал тээсэн өвсний төрөв өглөөний наранд солонгорох нь үрээн тэвэрсэн ижий шиг. Шүүдрийн тэрхэн дусалд наран бөмбөрцөг хөх тэнгэр цэлийн багтах нь сонихоон. Агуу их нь асад жижигтэй багтахын энэ ёсон атгахан зүрхэнд алагхан дэлхийн дайг эзэлсэн эх хорон элгэн нутаг минь тээгдэн оршидгийг батлаад өгөх шиг санагдана. Зуны өглөө алсын ууланд хөхөө донгодохыг сонссон анир даран алсрах тэртээх уудмыг сарвчлан хараа өртөөлгүй. Өнгөрсөн цагийн ул мөр алдуурч одсон он жилүүдийн гэгээн дурдтгалаан эргэн санахын жаргалд хөлчүүрхэн аглагхан хээрд оюун бодлын цонх цэлийн нээгдэх шиг болно. Нутаг минь сүлд хийморь оршсон цувраа цэнхэр уулстай. Өглөг хишиг бэлэгдсэн намхан бор толгодтой. Уулс минь сүрлэг агаад бараатайхан. Толгод маань намблаг даруухан. Уулс сэтгэлийг алсаас заломдож хүргэсэн гэх хүслийг минь оргилоороо дуудана. Харин толгод минь хадган зэрэглийгээр оройгоон тэгшилж их талынхаа өнгөнд уусан нуугдах дуртай. Зориод очиход олон ижилхэн намжаа толгодын сэвшээ бүхэн нь өөр. Зарим нь найрын дуу шиг, зарим нь хөөмийн аялгуу шиг. Бас хаа нэгтэн дурдан сэвшээчгүй дуниартан намбайж байх нь бий. Бэлийн чулуу нь малын хөлөөр оройдоон гарч, оройны чийг нь өвсний шүүдрээр бэлдээн буудаг толгод толгодын цэцэг нь харин бүгд ижилсэнхэн. Өргөн бэл өндөр хэц сүрлэг оргилоорон уулас толгоддоон ахархнаа. Уулсын оройгоос алсын бараа илхэн. А бэлд нь харин эгэл амьдрал ойрхон. Оргил нь мөндөр херуунд мөнгөрвч бэл нь ногоонд униартан өөр хоёр амьдрал оргил бэлийн заагаар өнгөсүүлэлдэнэ. Хавцлыг нь дагаж горих хөөмөйлөх цувраа цэнхэр уулсаа манай нутгийнхан нарны бурхан хэмээдэгсэн. Ургах нарны улбархан шар туяа баруун уулсын минь оройд гийж тэндээс шинэ өдрийн амьдрал эхэлдэг болохоор тэр юм болов. Өглөөний цайны дээжин ижий минь наран ургах зүгт өргөөд шижиртэн шаргалтах хайрхандаа сүслэн бас дээжилдэгсэн. Хүн төрөлхтөн олон үеийн турш үхдэггүй мөнхийн нас гэж байдаггүйг ухаан мөнхөжихийн тулд аварга том чулуу юм хүрлээр хөшөө босгож хойч үеийн үлдээсээр ирсэн домогтой. Үүний нэг илрэлж байж мэднэ. Нарны бурхан хэмээх Хилосын асар том хүрэл хөшөөг манай эриний өмнө 200 оны орчим эртний Грекийн Родос хотод байгуулжээ. Далайд гарах гарц хаалган дээр сүндэрлэн зогсож байгаагаар урласан энэ хөшөө наран бурхан Хилостон зориулж 12 жилийн турш бүтээсэн байдаг. Родос хот тэр үед Эгэн тэнгис дэх Грекийн арал дээр байж л дээ. Димитри хаантай Родос хотынхон тулалдаж байх үедээ нарны бурханаас тусламж хүсэн залбирцгааж, хэрвээ энэ дайнд ялах аваас Хилос бурхан танд зориулж аварга том хөшөө босгоно гэж амлацгаасан юм байна. Нарны бурхан залбирлыг сонсож тусалснаар Родосчууд дайнд ялалт байгуулан нарны бурханы хөшөөг ийм босгосон түүхтэй гэдэг. Нарны бурхан гэгддэг нутгийн уулсаа харах, санах бүрий энэ домог түүх сэтгэлд бууна. Гэхдээ миний нутгийн нарны бурхан эгэл байгалиас уралсан эх дэлхийн бүтээл болохоор тэрүү эгнэгт биднийг ивээх нөмөр дулаан уулас болоод ч тэрүү омогшил, хүндлэл, сэтгэлийн чандад огшоод ирэх нь яана. Эх нутгийн минь сүлд хийморь оршсон нарны зулай дүнжгэр уулс минь. Он оны урт настай цувраа цэнхэр уулс. Миний нутгийн өвгөдийн хийморийг өргөж нас нэмдгийн дээр алс холын аянд мордоход нь сэтгэлийн нөмөр болон хамт тээгдэж ус нутагтаа эргэн ирэхийн цагт барааны газраас өндөлзөн тасдаг. Нутаг минь бодол шиг тунаран эрчилсэн урсгал их мөрний өлгий. Хүүхдийн инээд шиг зүггүйтэн цогчих гол горхины дуулалс. Хойгуур нь орхон тунаран эрчилж, урдуур нь онги дөлгөөхөн ярилцсаар эцэс төгсгөлгүй амьдралыг хөвөрчсөн хэдэн мянганыг туулсныг хөх тэнгэрээс өөр хэн мэднэ. Нутгийнхан орхоныг эр гол, онгийг эм гол гэцгээнэ. Хаа холоос эх аван хувийн заяат нутгийг минь өртөөлөж, энэ их голууд цааш ус ундраг нийлсээр хүний нутгийн хэлийн дээс тэгнэн хоргодон хоргодон мэлмэрдэг. Өөрийн нутгийн цэцгэн дундуур өдөржин шөнөжин мяралзан туучихтаа он оны үүх түүх хүн зуны хувь тавилангийн гэрч болж юу эсийг урсгал толиондоо бидэртүүлэн хадгална. Тэртээ доор ногоорон тунарах хөлгүй цэл орхон голоолоо. Тийш тонгон харахуй амгалан мөнхийн бэлэгдэл хөл алдахуйн айдас давхцан эрэг хөвөөнөө тэнгэрт тэмүүлэх моддын мөчрөөс эрхгүй аврал хаймаар. Энэхэн үес өвгөдийн өгүүлдэг санаанд ургах нэгэн түүх орхины хөвөөнөө амилнаа. Омог дагшин орхон оволзонхон урсана. Урсгалын уран шуугиан уянгалууланхан хатаана. Хүнд цохилт авсан дөрвөн ойрдын хэсэг дөтлөн айсвий, дөрвөн айсвий. Гарах замыг боосон галзуу үерийн орхон отож хүлээсэн үхэл мэт оноож тулгасан ял мэт хамаг хүчийг цохисон халуун мөрийг хөөсөн харь манжийн зэрэг хайсаар айсвий, хөөсөөр айсвий. Эргэх замыг хаасан этгээд энэ дайсан төвөнхөд барьсан мэс мэт төгсгөлд тавьсан цэг мэт. Өрөөлийн мэсэнд үхснээс өөрийн усандаан үхье гэж ойрдууд орхон руу орно, омогт урсгалдан живнэ. Эрт нэгэн цагт ингэж живэгдсээр эргэлдэн оволзож байсан тэр орхон энэ мөн. Тэр бүхнийг урсгалаар нь зулан угаагаад элсэн дээгүүр хаялж байсан тэр урсгал энэ биш ээ. Хөхүүлж урамшуулах дэндүү дуртай манж нар хөл алдан орхонд хэргэм зэрэг хайрлаж урвагч ноёдод гүнжээн барьж байсан шигээ урсгал их үерт нь хүүгээ л арай барьсангүй. Гэлээ ч орхон, орхон нэрээсээ урваагүй. Гэгээн сайхан урсгал нь ер бузартаагүй. Газар ус нь эзнээс хэзээ ч урвахгүй. Гайхамшигт энэ үнэнийг юу ч зөрчихгүй. Орхон гол олон жил урслаа гэд омог бардам нэрэн тэр урсгаагүй. Орхон гэхлээр нутгийн бараа торолзож нутгаан сэтгэлдээ үзэхгүй орхон бодолд туналзана. Сэлэнгэ мөрөн байгаль далайг дамжин ангар енисейд цутгах цараа тавин их гол минь. Гадаад далайг сэлбэж баясгах өглөгч баян Монгол их ус минь. Уулзан нийлж дэлхийг бүсэлсэн цэнхэр усан тууз минь. Улирах цагийн уртад дундраагүй, урсах замын уртад эцээгүй, хөрхрөн эрчлэх Монгол их ус минь хөх тэнгэрээс буух хур бүхэн таных байг ээ. Нутаг минь. Бодол шиг тундран эрчилсэн урсгал эх мөрний өлгий. Хүүхдийн инээд шиг зүггүйтэн цогчих гол горхины дуулалсан. Нутгийн минь горхи жижигхэн ч тэнгэрийг тольддог. Нарийхан боловч гол мөрөнд нийлдэг. Эрчилсэн их усгүй ч тонгочин цохорч сэрүү татуулдаг. Багахан хэрнээ цэнгэг байдгаараа. Алгандаан дүүргээд залгилахад амны цангаа тайлдаг. Булаг булгийн усны амт онтой. Газар газрын зан заншил өөр ч. Холын замд яваа аяны хүн хүртэл хөвөөндөн дөрөө мултлахдаа хүндлэл үзүүлж, уснаас нь атган зулайдаан хүргээд аршаан минь хэмээн уулга алддагсан. Ундаасан хүн зан адуу малын тоогоор хишгээн өгч, голдрол нийлсэн гол мөрнийхөө олноор арвижиж, он оны урсгалд олон жилийг элээхдээ ардынхаа хариар аргадуулж ирсэн горхи минь. Авралт болсон модод тэнгэрт залбирч, асралт тэнгэрээс хур буухад та арвисдаг. Ундаалдаг олных нь утгах шанага нь хүртэл ариун байдгийн ачаар амьдрал бэлэглэх мөнхийн ус болж айл айлын тогоонд даргилдаг билээ. Нутаг минь манан хөлссөн бороо алсад цайрах зөн бэлгийн орон нүүдэл хөвсөн талын энгээр эгшиглэх сэвшээ нам салхины өлгийсөн. Удахгүй сүжигнэн буух аадрын сургийг амдан дуулгах бараан үүлс тэр алсад сүглийнх нь тэнгэрийн өнгөтэй захираад хичнээн гоё гэ. Тэнгэрийн хаяаны тэр үйл салхиар өртөөлөн нэг л мэдэхэд тоонон дээр тунаран хуйларч холын хол цахилгаан гялбалзан байснаа тэнгэрийн дуу улам ойртоод ирнэ. Аагам халуун нарны элч төөнсөн ногоон тал хөхс увдан бороо хүсэмжлэн гараан алдлан хүлээх шиг. Авгай хүүхнүүд ааруул эзгийг оруулан адуу малын эрэлчид уяан дээр бууж эмээлэн барьсаар гэртээ орцгооно. Дээвэр дэлдэн сүжигнэх борооны түрүүчтэй зэрэгцэн залуус унагаан тавьж ногтоон тэвэрсээр гэрээдэн гүйлтэх нь их устай бороонд унага зэлэн тасдчих вий гэснийх. Өрхөн хошуулдаж яндангаан буулгасан гэрт ийм цагаар ер бусын сайхансан. Нээлттэй хаалганы татга даган борооны ус бунжигнаж сүжигнэх бороо нэгэн үе аадарлан шаагснаа нэгэнтээ аниралан зөөлрөөд чагнан чагнан зүсэрч эхэлнэ. Өдөржин орсон бороо шөнөдөө татраад хоноход өглөөний манан уулс дэрлэн хөглөрөх нь үлгэр зүүдэн мэт. Наран мандахад манан дэгдэж өчигдрийн бороонд өнгө нэмсэн эх нутгийн минь юм бүхэн хараа булаана. Захирал дүүрэн ийм л цагаар өвс ногооны үнэрт хөлчүүрхэн хөлөөн жийгээд хөх тэнгэрийг ширтэн хэвтэх жаргалтай. Моддын чөлөөгөөр тэнгэрийн цоорхыг ажих шиг тийм анзаарах уу? Үүлс яг л хязгааргүй тэнгисийн дундах хөлөг онгоц мэт соних. Лимбэн шивнээтэй дурдан салхи үдийн алдад сураггүй. Өвгөн бут бараадан хэсэгхэн зүүрмэглэлээ гэлтээ ажиггүй байсан хөх салхи исгэрхийн төдийд сэрвэлзэн сэрээд сэргэн дэгдэж лимбэн эгшгээн аяар зөөлөн наадуулна. Сэтгэлийг ариусгаж, сэтгэлийг аргадаж, сэтгэлийн минь аясаар айлчлан ирээд алсран оддог нутгийн минь салхи. Үд дундад өвдөг доогуур шурган алдан байсан богинохон сүүдэр минь сунайн уртасжээ. Тэнгэрт хөвөх сэмжин үүлстэй цуг бодол нүүдэлсээр орой болсныг сая л мэдрэхүй. Сүүдэр уртасган хэрээр наран холдсоор ахуйг бас анзаарлаа. Ингэхэн үеэс бараа холдохын хэрээр цасан будардгийг сэмхэн санан шүүрс алдахын зуур өчигдөрхөн гэрийн дээвэрт сүжигнэн буусан Аадрыг үгүй л шиг. Он жил удах тусмаа үнэд ордгийн адил нас нэмэхийн хэрээр ус нутаг сэтгэлд ойртдог санжээ. Ай, манан хөлсөн бороо алсад цайрах зөм бэлгийн орон нүүдэл хөвсөн талын энгэр эгшиглэх сэвшээ намуу салхины өлгий эх нутаг минь. Нутаг минь дэлэн хэсгэн дэргэж хатирах адууны хоймор дэрстэй тойромд өдөржин ганганах шувуутын өлгийсөн. Хүний зүрхэнд баяр гийж хүлгийн туурайнаас ногоо ханхлах хүрэн цагийн амьсгал хичнээн таатай. Гүүн зэлэн дээр солонго татаж хүүхдүүд хүслээ гүйцээхээр уралдан гүйлдэж он оныг илээсэн дүнхгэр уулс шиг гандамал дээлтэй хөхөө үгэд уяас ойлго шинжиж өдөржин морьд ярилцгаана. Айраг цалгилж адууны тухай яриа уяан дээр бялхаж айсуй наадмын баяр сэтгэлд халигихад эх нутгаа би энэ л удаа анхлан харж байгаа мэт шинэхэн адуу туриглах гөлөмнийх нь хөлс хомоолын үнэртэй холилдон хан хийх хурдан хүлгүүд он оны уралдааны торгон замыг санаашилан дурсах шиг уяан дээр хэдэн цагаар чивчрэлгүй зогсох нь хүртэл ямар нэгэн зөн совингийн улбаа шиг санагдана. Айраг нууган исэж хоноод хаяанд шуугиж байх аяс намуухан тунамл өглөө. Алсын нууранд хун галуу нуугих нь нутгийн минь нэгэн яруу айзам аа. Үүр тэмдгэсний дараахан хун нуурын мандал бидэртгүүлэн ус цэвсэн явгалахыг харахад яалтчгүй нэг нас нэммээр ой тойнд үлдэх энэ дүр зураг мэдрэмж зүгээр нэг санааны төдий зүйл биш юм аа. Намрын ууланд буга урамдахыг сонсоод ижий минь урт наслаарай гэх гэгээн хүсэл шиг нууранд чуулах хун галуудын дууг сонсоход эмгэг өвчин илааршдаг нь үнэн гэдэг. Буй төрхөөр бодол нялхрааж сэтгэл ариусгах ариун хоймор нутаг минь дэлэн хийсгэн дэргэж хатирах адууны хоймор дэрстэй тойромд өдөржин ганганах шувуудын өлгийсөн. Ижий аавтайгаан цуг сэтгэлдээ тээж явдаг ижилгүй сайхан эх орон унган нутаг гэдэг хүний орчлонд анхлан ирэхэд тусаж явсан өлгий. Хүсэл сэтгэлийн цаламд хаан ч явсан хамтдаа оршдог гэгээн суварга байж амьдралын аянаас дөрөө мултлахын цагт алтнаас үнэтэй ариун хөрсөнд нь шингэх мөнхийн сэжим байдаг билээ. Эх нутгаа хайрлах сэтгэлд ертөнц тэр чигээрээ багтдаг. Нялх багын бойтогны хонхон чимээ, хөлд орохдоо түшиж болсон намхан бор ширээ, хилд орохдоо анх дуудсан ээж хэмээх ижилгүй нандин үг. Гэрийнхээ бүслүүрээс зүүгдэн нар зөв тойрохдоо нялхын харцаар нээсэн миний хорвоо тэр чигээрээ багтдаг аа. Ийм бодол тэнгэрт эргэх тогоруудын цуваа шиг урсан тогтон нүүдэллэхүй. Зуны өглөө алсын замд гарч хөдөө гэрэн зорих шиг ховорхон жаргал сэтгэлд айлчилна. Хөх тэнгэрт хөвөх сувдан үүл. Цэлгэр ногоон талд бараантах хэдэн адуу. Цагийн нүүдлийг үл ажирах цувраа цэнхэр уулас. Эртний дотно настан буурлууд мэт сэтгэлд дулаахан наран хиймэл хорвоогийн намхан бор толгод. Ижилгүй эх орон минь болсон энэ л ахуйг санагалзан хүсэмжилж аяны замд дөрөөлнө. Эрхэм сонсогчид оо, та бүхэнд нутгийн бараа дэлгэр цагийн зураглал нийтлэл сонсголоо. Бэлтгэсэн сэтгүүлч Цэрэндоржийн Сасарбурам, найруулагч Сугарын Даваадорж, нэвтрүүлэгч Доржийн Билгээ.